Миний одоо эрт сайтай их тийм одоо ажил хэрэгч хурлуулж байна. Бас одоо ойр дүзээгүй ер нь анх удаач бараг харж байгаа юм сайхан хурлуулж байна. Юуны дөрөв тэмдэглэж хэлэхэд. За нэгдүгürt би ийм бодож байна. Тэр жил нэг зуднаар сайдлын үнийг алаад чичвэлээ. За түүнээс хойш хөдөлсөнгүү дээ гэд хэдэн жилийн дараа яриа сууж явах хэрэгтэй гэж үнэхээр их санаа зовж байна. Буруу зүрхийн асуудал байна. Хууль зөрчсөн асуудал үнэхээр хийгдсэн махинацуудад хууль зөрчсөн шинжээ үйлдэлүүд байна. Тогтох ёстой. Зөв шийдвэр, шийдэл гарах ёстой. Ерөөсөө үеийн үед улс төрчид биднээс хамаарад нам намаараа талцаад энэ бизнесийг банк хяхаж бод. Энэ улс орон хөгжихгүй байгаа өнөөдрийн бидний толгомдоод байгаа хүндрэл бэрхшээлтүүд улс төрчид биднээс хамаарч. Бизнесийг янз янзын байдлаар боомлдог. Улс төрчид хувийн эрхшгийн үүднээс боомлдог. Улс төрчид намын эрхшгийн үүднээс боомлдог. Ингээл энэ улс орон хөгжихгүй шүү дээ. Тэгээд одоо ганц сайдын үнэг одоо яаж алж идэх юм бэ мэдэхгүй. Энэ ганц сайдын үнэ юм аа одоо амьд үлдэх нь үгүй юу гэдэг асуудал их л хүнд төр зур харагдчихэ. Шийдэл бол гарах байх. Засаг хилцэлд орё гэж байна. Төрд 100% авна гэх юм бол би зөвшөөрөхгүй. Юу гэсэн үг юм чи? Бид нар одоо энэ жил өнгөрсөн жил зингээл чуулган дээр ярьлаа шүү дээ. Улсын үйлдвэрийн газрууд, төрийн өмчт компаниуд бараг 100% ашиггүй ажиллаж байна. Ихэнх нь дампуурч байна. Ингээл яриад байдаг. Тэгсэн хэрнээ л төр 100% авна гэдэг. Хэрвээ хилцэл дээр би нэг санал хэлэх гэж байгаа. Хэрвээ хилцэл хийдэг бол тэр 49%-ийг Олон улсын дотоодын хөрөнгөний бирж дээр хувьцаагийн арилжаалах замаар авна гэхээс биш төрийн мэдлэлт авлаа гэд нөгөө шахааныхын бизнес 100% төрийн мэдлэл ирээд ямар ч контролгүй хяналтгүй болоод ингээд нөгөө сайдын үнэ маань нөгөө одоо төлөөд байгаа татвараач төлөхөө болоод дампуурсан ийм үйлдэлүүд ажиллагаа болчих юм гэж үнэхээр их санаа зовж байна. Тийм болохоор бид нэр асуудалд нэлээд нухацтай хандах хэрэгтэй юм шиг байна. Хууль хяналтын байгууллагууд дээр үнэхээр гайхаж байгаа. Асуудлууд биш үү? Хөгжлийн банктай холбоотой асуудал гэж байж гин. Энэ асуудлууд байж гин. Тогтоох хэрэгтэй шүү дээ. Тэгэл одоо энэ ардчлан намынхны хэлээд байгааг бас буруу харахгүй шүү дээ. Гэхдээ та нар олоолаа байв тогтоох хэлдэг гэдэг. Хууль хяналтын байгууллага ажилтдаггүй. Ажиллаад байгаа юм уу мэд? Банкны ороо нь хууль зүйн одоо хууль зүйн яамнасаа юм уу? Хуулийнхнаасаа одоо жишээлбэл тодтож авч болно надад. Мэдхгүй юу хийж байгааг нь мэдхгүй. Бодвол шалгаж байгаа байлгүй гэдэг. Банкны хороо одоо жишээлбэл хууль хяналтын байгууллагаас та хэд энэ ажил дээр ямар ажил үйлчлэгээ явуулж байгаа гэдээ бас нэг мэдээлэл өгч болох байл гэдэг. Иймэрхүү л одоо бас үйл ойлголцсон их сонин сонин юмуд л яваад ах юм. Тэгээ сайлын үнэ маань бүтэн үлдээсээ алгаад илтчихгүй юмсан их зөв хувилбараар гişүүд маань асуудал зөв хандаасаа гэдэг ил хүсэх байна. Эцсийн үр дагавар хор уршиг нь бол хэрвээ ингээд муухарлаа зүтгээд байх юм бол их л тааруухан дүр зураг харагдаж байгаа. Тэр л одоо бидний ирээдүйд Эх одоо жоох шүү гэдгийг хэлэх гэсэн юм а баярлаа. Баярлаа. Хүрлбаатар дараа үхлээ.